ажиллаж явах явцад ингээд тэр хурд мөрөлтөнч хүүхдүүд ингээд бийтэн ингээд битүү скотчдод станц ороосон байх эсвэл ингээд ус ингээд хойлогоор дамжуулаад ингээд өглөгцөн байх ч гэдэг юм уу иймэрхүү асуудлаад гардаг л да. За тэгээд тэдгэрийг ингээд бизнес салгачаах явцад ингээд уяачнаар маш их ууралдаг. 21 онд нэг хүүхдээс ингээд яг станцын ингээд салгаад ингээд авч исэн чинь уяачн амар их уурлаад ирээд ингээд тэр станцыг надтай булацалтаад тэгээд тэр явцад ингээд нөгөө гараа амар томор уруулж исэн тэр станцад. Тэгээд тэрнээс бас яг ингээд юу гэж очиж исэн би гэхээр зүгээр л тэр уяач надтай тэр станцыг булаалж явах явцад миний гарыг тэгж нэг уурж байгаа юм чинь тэр ямар нэгэн байдлаар тэр хүүхэд унаж бэртлээ гэхэд тэр хүүхдийн бие рүү яаж бас нөгөө шигдэж орох вэ гэдэг энэ аюулыг нөгөө нэг урдчилж тухайн хүмүүс маань харах чин үү хүүхдээ аюулгүй байдлыг хангах гинүү гэдэг дэр маш их харж исэн. Бас нэг юм нь бас нөгөө хүүхдээ ингээл аюулгүй байдлыг хараад хувцсны стандарт ингээл шалгаж яах явцад нөгөө уяаш нар уурлаад яг тэрүүхэн тэр нөгөө нэг юуны уурлаад бас нөгөө шилбүрээр шилбүртэх ийм нөгөө нэг дашуураар ингээд цохиулж исэн. Тэгээд энэ болгоноос ингээд хиди ийм нөгөө нэг эрсдэл учраас ингээд цохиулж байж исэн тэгсэн тэр хурдмаар уралдаанч хүүхдийн аюулгүй байдал эрсдлийг тий хамгаалсандаа маш их баярлагдав. Гэвч юм ингээд амархан шийдэгчсэнгүй. Хөдөө суманд овооны наадамд хүүхэд морино сунаж гэмтэх нь байсаар л. Ингээд Морин спорт уяачдын холбоон чаарлаг тавьж нилээд зөрчил маргаан болон байж шийдэлд хүрсэн юм. Энэ хүрх зам дардан байгаагүй амар хэлбэрч байсангүй. Нүдний шилтэ отхон гэрэл дөрвөн нүдтэй хачин амтан гэж доромжлуулж байсан ч удаа бий. Одоо бол байдал дээр цаг уяачд хүүхдээ бүртгүүлж хувцас сэргслийн бүрэн бүтэн байдлыг шалгуулж мордуулдаг болсон. Энэ бол тэмцлийн үр дүн. Тэмцэн гэдэг зөвхөн зэр зэвсгэр дайтна гэсэн үг биш. Үйл хэрэг үзэл бодол үг хэлээрээ тэмцэх нь тууштай, үнэнч, сэтгэл зүрэхтэй байхыг хүнээс шаарддаг юм даа.